сайн байцгаана мэсэг шүү дээ. Та бүхэн дээр person platform дээр хин яаж бүртгүүлж сурчид хичээлээ үзэж бас хийж болох вэ талаар бицэн видео бэлтгэлээ. За хамгийн түрүүнд www.tigenglish.com таш үзрээс login гэж ерөнхий браузер дээр буюу чиглүүлэгч дээр тавина. За тэгэнгүүт person port гэж гарч ирнэ. За гарч ирэнгүүт нэг дээр хэрэглэгчийн нэр, username, password буюу нэвтрэх нэртэй биш username буюу нэвтрэх нэр, password буюу нууц үгийг. За username буюу password, username дээр нь болохоор юм ихээр нэвтрэх нэрэн дээр нь мэдлээ цэг email-с өгсөн, мэдлээ цэг email гэж бичсэн байгаа хаягны өмнөх зөвхөн сурагчийн нэвтрэх нэрийг нь бичэн тэрэн дээр бол мэдлээ email гэж бичих шаардлага байгаа таад мэн хүүхдэд өгсөн байгаа цаасыг нэг хараараа. За password дээр нь болохоор in person гэдэг үг яг person юм томор person гэж бичээ. Ард нь нэгэн тоо тавиад за тэнгүүтээ бас юмиг яч мэдгүй шүү гэдгээ хараа шалгаа. За харин доор байгаа forgot your username or password гэдэг юм зөв тарч болохгүй шүү. За ингээд sign in гэдгийг дарна. За. За энэ дэр нэг хүүхд харагчин тий. За хүүхд минь username буюу хэрэглэгчийн нэрээ бичлээ. Бүх хүүхд талгын person name нь бол адилхан. Person 1, PUS-ийг бол томор чинь. За ингэж харагч чинь тий. За ингээд sign in дараа. За нөгөө хүүхд нь нөгөө платформ руу орсон гэсэн үг тий. За hello good to see you баригэл гэж орж ирж байгаа. За тэнгууд энд person english connect гэсэн цэнгэрс. За энийг дарна гэсэн. За дарангууд компьютер гоо табнаас орохоор my content гэдэг хэсэг харагдана. Харин цун гарцсан дээр бол all гэдэг зүйл харагдана. За тэнгууд all гэдгийг дарж болно. Аха my content гэдэг рүү ороод all гэдгийг дарна компьютер дээр. Гарсан нэр нь шууд all гэдэг зүйл гарч ирж байгаа. Тэгэхээр all гэдгийг дарахаар за нөгөө хоёр ном мэн харагдаж байгаа. За хоёр амны хажууд дэт болон дээр нь зүрх хагаад байгаа. За энэ бол яг дөнгөж орж байгаа хүүхдүүдийн хувьд зүрх нь цагаан өнгөтэй харагдана. Арай цайг өнгөтэй. Харин энэ дээр нь дараад хүүх болгочихсонгод нөгөө зүрх мэн арай итвэхтэй болчихно гэсэн. За тэгээд ягаад итвэхтэй гэдгийг тодруулж лээ даа гэхээр хүүхд мэн дараачиуд энэ рүүгээ хичээлээ хийж аваад гарчаад дараачиудаа орохоор энэ мэн нөгөө active буюу юу юм тодорхой хэмжээг итвэхтэй байгаа учраас шууд оролт нь орно гэсэн баггүй. За тэгээд my students book гэдэг яг баруун талынх нь сурчийн номыг нь дарахлаар за дотор талд нэг номны мэн ерөнхий гарч гүйд та. За тэгээд юу байгааг нь харах. За тэнгууд одоо 0 гэд старт буюу эхлэхтэй. За энэ эхлэх хэсэг дээр нь болохоор ерөнхийдөө ийм 3 хичээл харагдаж байгаа. За энийг хүүхд мэн онлайн хэлбэрээр цаашаа ч гэсэн нөгөөдүүд дээр мэн байгаа шүү. За тэгэхээр эхний ээлжинд бол энэ гэд старт гэдэг хэсгийг хийн тий. За ингээ харагдаж байгаа гэсэн. За how do you spell that гэдэг дээр дарахад за эхний 0 get started гэдэг хэсэг дээр болохоор тоонууд дээр дарж тасгалуудыг бие даан гүйцэтгэх боломжтой тоонууд идэмэн энэ баруун талд нь харагдчих. За оронгот юу юм гэхээр how do you spell that numbers and colors in the classroom гэсэн гурван хичээл дээр даалгууд харагдчих. За тэнгууд энэ дээр 1 2 3 4 5 гэсэн таагаад энэ таон дээр дараа даалгавраа гүцэтгчээд гараа буцаад 2-ыг нэгээ 3-ыг нэгээ авах боломжтой шүү. За. За тэнгууд хийсэн даалгавруудаа хадгалахын тулд за энэ дээр харагдаж байгаа. Энэ дээр 100 гар тал дээр нь save and exist гэсэн төвч харагдаж байгаа. За энэ дээр дарахаар save as дээр дарахаар тухайн зөвлөлд минь хадгалагдана. Хийсэн даалгаврууд минь өөрт нь хадгалагдаад үтэн гэсэн. Харин дан гэдэг төвчлөрийг хийхээр юу юм гэсэн чинь нөгөө багш руу багш бас хянах самбар дээр хүүхдүүдээ юу хийж байгааг нь хараад цаанаас нь нөгөө тайсан хөтөлбөр минь бас хэдэн хувь хүүхдүүд нь гүйцэтгэж байна. Хараад авах боломжтой байхгүй юу? Тийм учраас save as done гэдэг хоёрыг хийсэн даалгавраа хийж дуусаад дан гэдэг төвчлөрөөр дарж ивэл багшд бас персон хөтөлбөрийн багт save as гэдэг төвчлөрөөр дарал өөрт шин хадгалагдаж үлдэнэ. За тэгэхээр хүүхдүүд юм яг ийм зүйлийг гүйцэтгэж байгаа хэсэгтэр хэсэгчүүд мэн бяцхан канал тавиад авсан хамтарч ажиллаарай.